Сая сурсан. Bonjour, bonjour madame. Merci. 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 Хоёр хоол идэхэд би Францад босоод хоол идэхэд байж байна. Хөөр харагдчих. Сэргэлтэн үе эхэлж байна. Ямар амар тараатны дэлгэр ярьд юм бэ? Айгуу гоё наа. Сэтгэл санаа ч гэсэн айгуу сэргэдэг юм байна. Тэгээ шалгалтандаа маш их бэлдэж бас гайгүй бас бэлдсэн орж ирсэн болохоор айгуу happy байна. Сэтгэлээр унаад байх юм бол зөөр нэг сайхан усанд ороод нүрээ будчихаар хүн бүр шал өөдрөг болдог юм байна. Хоёр бүлгүүгийн эзэм авсан эзэм байна гэрээ. Мэ эзэн байна. Yes, авсан байна. Тэгээд Зулаа болохоор ча요. 네, 맛있게 드세요. 맛있게 먹겠습니다. 오케이. 손 맞으시고요. 네. За бид хэд өнөөдрийн vlog оор болохоор юу escape room руу орж үзэж байна. 6만 9천 원 결제해드릴게요. 네. Тэгээд орж ирсэн нэг иймэрхүү байна. Тэгээд таван сонголттой байд юм байна. Иймэрхүү тавтай байд юм байна. Тэгээ гарч ирчээд ийм зургийг даргалт юм байна бас. Тэгээд ямар хуу харъя да. байгаа амьдралаа жинхэнэ гэж бодож байна үгүй. Өөрийнхөө амьдралаа аа окей. Энэ нь юу юм? Наад чинь нэг хүн Энэ бол Тэр энэ 난이도 гэдэг нь юу юм бол? Аймар юу юм уу? Level үү? 혹시 영어 지문 있는 테마 필요하신가요? Ууртай байна. За. Тэгээд эндээс бол одоо метрон суугаад кондогоо суучих юм байна. Би одоо хийж орохгүй. За ямар кино үзэж байгаа? Аха. Devil Wears Prada 2. Ямар юм шиг байна? Ямар байхаар байна? Өмнөх сэтгэл дараагийн сэтгэлийг авах чинь. Дуусаад гоё байхаа. Нэг юм хот авсан. Амттай нөө? Окей, амт. Надаас нэг сэтгэл алгав. Сая escape room орсон, аймар байсан. Ер нь л аймар байсан. Сайн байцгаана уу? Тэгээд тэгэхээр өнөөдөр манай сургуулийн жүжиг болж байна. Хоёр сүлгээр ийм бол юм болсон. Харагдаж байгаа болов уу? Би бүр юу ч харагдахгүй. За. Цүнхэн дотор бас байгаа. Тийм. Тэгээд бараг бүх хэсгүүдээр нь яваад өөрсдөө тойроод дуусчлаа. Одоо ямар ч хичээл дарах чинь хоёроос хичээлээ дуусчаа буцаа гарч ирнэ. 오이. Мэдэхгүй хийгээд байгаа болтой энэ чинь. За бэлэг илүүдэхгүй дээ. Зулаа хичээлд орчоод тараад ирсэн байна. Бид хоёрын банданаг хардаа. Ширвдэ ширвдэ ширвдэ. Хоёр одоо хоол идэхгээ явж байна. Орой угаасаа тоглолт эхлэхээс өмнө өлсөх байх гэж бодоод ер нь хоол идчихье гэж бодлоо. Юу идэхээ сайн шийдээгүй бол. Put her hand down. She think I should be in a bed now. Grew up in a truck, pick it up like a limousine. Nothing like the past, the past, religion. 뒤집어줄래 날 넘겨줄래 읽어봐줄래 내 미를 꽂아줄래 답답했다 영영 놓치지 말고 날 데려가줄래 밑줄을 쳐줄래 맘껏 접어줄래 날 해체해줄래 다가가 싫어져서. Тэрнээс ингээд юм уу? За одоо шөнийн 4 цаг болж байна. Yes. Бид хоёр тэгээд өнөөдөр ууланд гарахаар төлөвлөсөн байна. Тэгээд Кванаксан ингээд аймар азтай байдаг гэд тийм юм хараад тэгээд ер нь гэнэт ер нь явчихъя дөө гэл. Хальт юм идчихээд тэгээд одоо бид хоёр суунаа л гэж бодож байна. Тэгэхээр бид хоёр зүгээр яг ингээд нойр хүрэхгүй унтаж чадахгүй байсан. Унтаж чадахгүй байж байгаа л тэгэл гэнэт ууланд гарах уу гаръя гэл тэгэл гараад ирсэн юм. Бид хоёр ирсэн. Сөүл явдаг юм. Одоо автобусанд суугаад тэгээд за бид хоёр дөнгөж ирлээ. Одоо ууланд гарах чинь. Yes. Yes. Шувуу жиргэхийг сонсож байсан аймар гоё юм. Агаар аймар гоё. Аха. Яа. Зулаа. Орж байгаа болоо, орж байгаа хаа. Орж байгаа хаа. Зулаа бүр ямар ч тэнхээгүй болсон. Чаднаа. Чаднаа. Би чаднаа. Гарнаа. Энэ хүслээ шивнэх юм бах та. Хүслээ шивнэ. Би чи шивнэ. За. Одоо ингээ яг өдөр болоод аймар халуун болж байна. Тийм болохоор жоохон аймар халууцаад. За өнөөдөр 30 градус байсан гадаа бас л зоригтой юм бэ. Бараг ирлээ дээ. 근데 1시간 40분. 딱 1시간 40분. За бид хоёр уулахаа орой дээр ирлээ. Тийм ээ, монголчуудаа ааваа ээж би чадсан. Ээж нь чадчихлаа. Оо яна энэ нэг хүний сенс шүү дээ. 증권사면 못하게 되죠. 트레이더는 아, 맞아요. 요즘 같은 날씨에는 사실 지금 정도 먹는 게 딱 맞. Миний Сөүл биш Кёнгидо гэж хийж бодчих шиг боллоо даа сая. За нэг өндөрлөгөөс иймэрхүү харагдсан юм байна да. За сэтгэл хэр байна. Энэ өндөрлөгт гарч ирэхэд тусалсан найздаа маш их баярлалаа. А? Маяжуу тавиад төслөө. Мажу. Хүмүүс ингэж чихэр Аа. За муруудахад нэг иймэрхүү байна. Энд одоо хүслээ шивнэх байх гэсэн. Иймэрхүү юм байна. За бид хоёр сая уулынхаа оргилд гарчаад одоо тэгээд бууж ийн. Бид хоёр ирэхээс өмнө ууланд гарахаас өмнө кимбап авсан байхгүй юу. Тэгээд тэрийг идэж амжихгүй. Тэгээд одоо кимбап идэх гэж явж байна. Яа одоо амарч байна. За сэтгэл хэр байна да. Нар Яг би жоохон ингээд ямар ч дасгал хийдэг болохоор гэнэт дасгал хийгээд ядарх нь ядарч хэцүү байна. Тэгэхээр ер нь гоё байна. Аха. Жоохон халуун өдөр гараад ирлээ. Гэтэ гоё наа. За за бид хоёр юм идчихээд тэр хүчтэй очиод ирээд болчих. Аа, Аз дуу шиг гэнэ. Хүсэл биелүүлдэг лаа. Тэгээд энэ болохоор бас том юм лаа байд юм ээ. юм шиг. Вау. Ураад байна. Хай гэрэ. За сайн байцгаана уу Монголын ард түмээ. Бид хоёр стил уулнаасаа буусаар байна. Байна. Маш амаргүй. Маш амаргүй. Тун амаргүй. Тийм тун амаргүй байна. Маш амаргүй цаг үед Туйлын амаргүй амаргүй байсан. Нэн амаргүй бас амаргүй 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 цаг хугацаа юм. Тэгээд одоо ер нь бол бараг төгсөж байна тийм манайхаа. Хүчил хүчил. Яа. Гэж хэлсэн чи бас одсонгүй. Яа. За. Бид хоёр ингээд дууслаа. Буугаад ирлээ. Миний амьдралд анх удаа уул гаралт байлаа. Миний хоёр дахь нь Би Монголд ч ууланд гарч үзээгүй. Хөөх тийм үү? Yes, би чамд өчигдөр уржигдөр тэрний өмнөх өдөр хэлсэн баг. Тийм лөө. За тиймэрхүү л энэ. Ер нь бол ийм байх юм аюу зүгээр шүү дээ. Нэг найз нь юм хэлээл нэг нь мартаал. Ерөөсөө өдөр болгон өдөр болгон шинэлэг. Харин тийм. Өөднө гэж аахгүй юу. Тийм ерөөсөө бүх юмыг ингээд гоё шинээр сонсдог найзтай байгаа ч юм бас. Тийм заримдаа би бас ярьснаа мартсан да. Усанд орох хэрэгтэй. Yes. Yes. За тэгээд усанд орчоод уулзцаая да.